Газрын тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаад 16 хууль дээр бас өөрчлөлт орж байгаа л та. Тэгэхээр эдгээр 16 хууль дээр өөрчлөлт орж байгаа. Дээрээс нь газрын тухай хуулийн шинжилсэн найруулга гэдэг энэ шинэ хууль энэ бүхэн дээр ер нь яг анхаарал татгуйц ямар ямар заалтууд байна вэ? Та бүхний хувьд харуул. Тухайлбал зөвхөн 14-2-ыг ингээд ажиллаж байхад аж ахуй нэгжүүдэд газар ашиглуулах гэсэн нэм зохицуултууд багч шүү дээ. Өмнө нь байгаа хуулийн дээр ч гэсэн гадаадын иргэн аж ахуй нэгж газар ашигладаг байсан ч гэдэг юм уу. Ийм тайлбар бас давхар яваад байна. Багтай. Америкчууд ч ингэдэг юмыг яг та их гоё тайлбарлаад гэтээ нөгөө ард нь байгаа бодлого нь маш хортой байдаг байхгүй. Одоо жишээ Ирак дээр бид нар ярьж байлаа шүү дээ. Иракч энэ арчлал авчирлаа. Иракийг сайхан амьдруулаа. Одоо Иракийн Америкийн нэвтрүүлж дайрснаас хойш 11 жил болж шүү дээ. Гэтэл одоо Ирак хүн яаж хог дээрээс одоо яг монголчууд айлхан хог ухаал амьдж шүү дээ. Арчлал 11 жил болсон байдаг. Уус орон дэлбэрч одоо өнгөрсөн хэд өдрөө нөт 1700 ширхэг хүмүүс тийм цаазаар хулцлааш нөгөө сүний чийгүүд нь хоорондоо байлдаад бас эмх замбаагүй 11 жил арчил гэдэг нэг юм ирчээд байхт чинь ерөөс улс орны хувьд оршин тогтнож бол чадахгүй шүү дээ. Даа яг хэвэрээ. Тэрнтэй адилах одоо энэ газрын тухай хуульсэн тэгж байгаа хэрэг одоо хөрөнгөтэй болгоно монгол хүний те одоо эргэлтийн хөрөнгөтэй болгоно эдийн засгийн эрчимжүүлнэ гэдэг нэг сайхан юмар хавжилсан. Одоо халахлаад ард нь нэг юм муу хуваалга хийж байгаа хэрэг одоо. Тэгээд одоо 90 оны чи юм хөвчл гэдэг чинь нэг их хөвчл баг хөвчл гэдэг ягаан тасалбар цэнхэр тасалбар гэдэг одоо таны одоо ээж авчихсан бол сайн мэдж байгаа хэрэг та. Тэр чи яг одоо би өөрөө ч асуумаар. Танай гэр бүлээс одоо тэр социализм бүтээн байгуулалтаас олсон одоо аж үйлдвэр бүх тэр хөрөнгнөөс энэ үйлчил авсан байх уу? Тэр бол мэдэж байхгүй байна. Тийм. Тэгэхээр чи одоо хитгэн хүн тэр үед одоо мэх хэрэгэл зайл хэрэгэлж одоо лоуер хэрэгэлж тэр ард түмний хөрөнгийг тий хөвдө авсан байхгүй юу? Тэгээд ард түмний яаж уусан гэдэг нь цэнхэр талбар ягаан талбараар хуурцсан. Газар яг ийм юм болохгүй байна. Газар болоход яг энэ түүхт автагдаад байгаа хэрэг. Нөгөө нэг 0 хэдэн 007 гаа байлаа. Тэрийг одоо өгнөө гэдэг ч аахгүй. Орон 007 гаа чи бүх 3 сая хүндээ хуваагаар чи манай бүх нийт газар нутгийн 0.1% та тэнцсэн шүү дээ. Юу лээ? 0.13. Ийм жоохон газар байхгүй. Үлчин 99 нь манай нэг хүмүүс чинь хамж авах гэдэг байхгүй. Тэгээд дуудлага удлаанд орно гэж ярьж байгаа. Тэгээд өөрөө хэлж шүү дээ тэр ашиглалтын гэж ашиглуулна гэдэг. Чи одоо 100 жил ашиглана гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр чи одоо гадны иргэд 100 жил тэр улсыг тэр газрыг ашиглана гэж байна. 100 жил ашиглана гэдэг чи одоо бараг 2 үе шүү дээ. 100 жил тийч амьдсан яаж хийгээд өмчлөд авчнэ ч дээ. Тэнд чинь объектуудыг барь. Нэг шинэ тэр чи өөрөө болгочих واخгүй. Ийм мэтлийн нэг нэр томьёогоор хуурна тий. Одоо сайхан одоо өгүүлбэрт агуулгад оруулаад хуурна. Тийм хууралд хийж гал Монгол улсыг энэ газар нутгийн ард түмний гисгэх газар болох гэж байгаа энэ ноцтой хууль. Үйлж хаваржаа гэдэг зүйлдээ бас яригдэт нь мишгэлөх өмчлүүлэгч тийм эзэмшүүлэх гэсэн ийм ойлголтууд яваад тах шиг байна л та. Аа жишээ нь уг нь бол одоо Монгол уламжлаа бид нар бодоод үзэх юм бол зүгээр за энэ бол тэрний үйлчээгээ тэр үйлчээр хүндэтгэж хүн хүрд босод малчид хүрдгүүл ийм л сайхан сэтгэлдэл дээ. Тэрнээс заавал цаасан дээр энэ хүний үйлчээгээ тэрийг өгөхтэй юм болов. Ерөнхийдөө энэ сэтгэлгээг ер нь яаж зохицуулах вэ? Тэгэхээр хуулиа зохицуулах нь зүйтэй мө одоо байгаа энэ уламжилт тэр сэтгэлгээ байх хэрэгтэй юм байна. Одоо энэ эрх хэрэгчд сайн мэдж байгаа байхгүй. Манай Монголын ард түмэн ерөнхийдөө мэдлэг бол мэдээлэл маш муу. Ерөнхийдөө харанхуй байна гэж шууд хэлээ те. Тэр энэ хүмүүс чинь хуурахд аюу амархан. Дээрэс нь одоо нэг юм хүн зүгээр өгөөд ахчих чинь монголчууд ч одоо капитализмд орсон болохоор мөнгө төлөв явсараад юм зүгээр авах сонирхолтой болсон. Тэгэл юм одоо өөр чин газар өгөх гэж байна шүү дээ. Бэлчээрээ чим бод баг ингээд өгөх гэж байна шүү дээ, тий. Хувьчилж таавж болох нь шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг сайн нарийн учир хар цагныг ялахгүй юм чи нөгөө нэг ойлгохгүй байхгүй. Тэр нөгөө 145 ширхэг хуудас тэр хуулийн төслийн чинь бол уншиж чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ ард түмэн тэр зүйл ангаар ингээд тайлбарлахгүйгээр яг энгийн жишээнүүдээр ингээд тайлбарлаад одоо бид нар мэдээлэл тараах ёстой байхгүй. Энийг бол танаа телевиз бол маш сайн хийх ёстой гэж бодож байна. Ялангуяа хил мэдээлэл одоо сонин веб хуудастай бүгд. Тэгвэл таны хувьд яг тэр энгийн мэдээллийг хамгийн түрүүнд энэ газрын хуулийн дээрс алийг нь онцолж өгч байгаа бол танаа дэм мэдээллийн хувьд алийг нь тусгайлан тэр иргэдэд тарааж байна. Тухайлбал одоо олон улсын худалдааны төвүүд гэдэг юм уу томоохон аж ахуйн газрууд тэрний иргэн тойрны асуудал газруудаар та бүхэн бас яваал ажиллаад байгаа шиг юм зүгээр ажиглагдаад байгаа л та. Тийм бид нар ерөнхийдөө одоо энэ хуулийг таниулъя мэдүүлэлэн юу болоод байгаа хүмүүс ерөөсөө мэдэхгүй шүү дээ. Яг л нөгөө
Монгол хүн ерөөсө өдөр өдөр амьдрал нь хэцүүдээ те. Одоо хоолооч авч идэж чадахгүй шүү дээ. Тав хүн мэдчих бас нохооч тоож идэхгүй. Одоо нохооны бүр дийлхгүй ясыг чанаад одоо бодоод тун цацаж идэх тийм хэмжээнд Монгол хүн дордж дөрөөцсөн шүү дээ амьдрал нь те. Тэгэхээр нэг өглөө яваад ажилтаа явдаг одоо ямар Монгол хүн ч олигтай ажил хийж чадахгүй шүү. Такси хийж, газар ухаж чинь те. Тэгэхээр өглөөс хойлоо арай өөртөл нэг ажил хийж байгаа нэг жоохон мөнгө олоод орчдөг. Тэгээ нэг хүүхдүүд аваад хоолддог те. Гэр орноо авч явж байгаа одоо гэр орноо авч явж байгаа юм шүү дээ. Тэр нэг арай нэг солонгос киногоо үзэл ядраад унтаад өгдөг. Тэгэхээр нэг ерөнхийн энэ мэдээлэл ноцтой болж байгаа юмудаас Монгол хүн ч холдоод байгаа байхгүй. Тэгэхээр бид нараа ерөөсө шууд энэ нарт хүмүүгээ хандаж энэ танилцуулъя гэдэг одоо өнгөрсөн бүтэн сайд манай залуучууд энэ бүх хүнсний захууд одоо том том захууд гэж нарант туул те эднэр лөө очиж танилцуулах ажил одоо тарах материалтай одоо ийм юм болоод байна. Та энэ дээр юу гэж үздэг юм мэдсэн үү таг? Гарын үсгийг цуглуулаад танилцуулаад гарын үсгийг цуглуулж байгаа. Ийм ажил одоо их бүтэн сайд бид нараас захуудаар хийнэ. Тэгэхээр би одоо бас энэ нийт телевиз үзэгчдээ бас манай бид нартай нэгдэж те миний ажилд хамт оролцоосоо гэж хүсэж байна. Одоо чи шинжилсэн найруулгын тэр гацаан тухай хуулийн дээр үнэхээр яг тэр болохгүй өстой баталж болохгүй дээ гэсэн тэр заалт буюу тэрийг ойлгуулахын тулд ер нь яг юу хөндөх систем бол тэр заалтыг тох бол та нар яг аль заалт нэг харч. Гэхдээ тэр хуульч тэр чигээр маш их олон ноцтой асуудлууд бол нэгэнтэй хуулийн тэр чигээр нь л юу татан буу тэр хуулийг бол буцаад татах хэрэгтэй. Тэр хууль Монголд бол байж болохгүй шинжилсэн хууль. Юусе ер нь Монгол улсын газар нутаг бол хувьчлагдах ёсгүй. Тийм хадуу байр шүү дээ. Одоо хар л да. Манай хоёр хөршийг хар л да. Одоо газар нутаг бүгд нь хувьчсан байхгүй шүү дээ. Хятад ч одоо бүгдийг зөвхөн ашиглуулдаг байхгүй юу? Орос ч гэсэн ерөөсөө газар нутаг тэр бэлчээр ой саваг ер нь хувьчсан байхгүй шүү дээ. Тэглийг тэр улс орон одоо цүүрээ цөнөөд байна уу? Өгөө тэд нар ч дэвж одоо хятад ч одоо дэлхийг тижээд тижээд шүү дээ. Одоо оросыг хар. Одоо бүр сэргэн мандалтайхаа юунд орцсон орос хүн гэж амьдэрдгээрээ одоо бахархаж шүү дээ. Тэгээ би одоо бас шууд хэлээ л да. Ер нь манад энэ төр тэгээ хүчгүүдлэх бодлого одоо маш их зүйтэй сүлжүүл явагдаж байна. Хүчтэй төртэй байх юм бол улс орон дэвждгийг манай хоёр хөрш бусад дэлхийн улсууд бол харуулж шүү дээ. Одоо Норвег байна. Маш хүчтэй төртэй. Дээрэс нь одоо Скандинав улсууд байна. Төрийн оролцоо бол одоо зах зээлийн системдээ маш хүчтэй түлхүү олсон. Тэгснээр төр нь орж иж одоо энэ чөлөөт зах зээлийн систем гэж манад энэ байж байгаа замбарааг үнэг капитализмын систем шүү дээ. Энэ төр нь орж зовцоод байхгүй. Энэ болно. Энэ болохгүй. Тэг чи манайх бол бүгдийн дураар нь хайцсан. Одоо төр одоо өөрөө өмчиг бүгдийг нь хувьчлан гэдэг 32 төрийн өмчийг хувьчлана гэдэг одоо нэг юм ачинтай явагдаад байна шүү дээ. Тэгэхээр энэ чи төр бол ерөөсөө нэг бүх өмчийг хувьчлаад нэг ёс төдий, нэр төдий те нэг хүчгүй нэг тийм нэг сул субъект болоод үлдэх гээд байгаа байхгүй. Тэгвэл яах вэ? Тэгвэл нэг улс орон чинь эзэнгүй л болж байгаа шүү дээ. Улам эзэнгүй болно. Гадны одоо том том гүрнүүдийн хоол болно. Одоо тийм суур тавигдаад юм тэр үйл ажиллагаа аль хэдийн явагдаад эхэлчихээд юм дуусах процессд орж шүү гэдэг ард хүмүүс бол мэдсэн. Нэгэсэндээ Монгол улсын иргэн Даш Уган Баяр гэдэг хүн хоёр хүн газартай байхаас илүүтэй Монгол улсын төр газартай байх ёстой гэдэг. Монгол улс өөрөө тийм төрийн газар бол төрийн эзэмшил байх ёстой зөө. Төр хэрэг хүсвэл төр хэрэг зөвшөөрвөл тийг ашиглаж болно. Тийм л байх ёстой. Тэгтээ тэг 100 200 жилээ бишээ. Одоо тгийг бол одоо хүмүүс бол ойлгомоор юм даа тийм ээ. Ерөөсөөр газар бол хувьд бол байх ёсгүй л гэж бэлчээр. Одоо энэ манай энэ уул хад ус бүгдийг нь хувьчлах гэдэг юм шиг. Нэгэн зүйл сүм газар үлдэх хүүгээр л хувьчлах гэдэг энэ ойлголт бол үнэхээр л буруу л гэдэг зүйлийг л яриад байна л да. Энд дээр гэсэн та бүхний тэр нэгдлийг дэмжиж байгаа хүмүүс ч гэсэн яг л санал нэг байх шиг байгаа. Гэхдээ эн дэмжлийг илүү үр дүнд хүргэхийн тулд ер нь юу хийх вэ? Та нар тохолбол юу хийхээ төлөвлөөд байна? Одоо бид энэ төрөнд ард түмэндээ мэдээлмээр юм юм явагдаад байна шүү. Наадам болох гэж байгаа та нарыг бүх айраг, мөргөж хөөрж одоо манжин үед яг энэ аргыг хэрэгдэг байсан байхгүй да. Ард түмний чинь нөгөө боолчил захирахын тулд анхаарал нь тийм баяр наадам руу хандуулаад өөртөө нөгөө нэг хар муухай бодлууд хийдэг байсан байхгүй. Нөгөө ижид ноёд нөгөө Чин Ван Гүн Мөн гэдэг нэртэй шагналт цол өгөөд ард түмний нөгөө баяр наадмаар хуураад яг тэрнтэй адилхан Монголд яг л тийм юм болоод байна. Яг наадмын дунд анхаарал нь хандуулаад яг энэ үеэр сим хийгэрн энэ балиар муухан хортоо үндэсний эсрэг үндэсний тусгаар тогтнол занал хийлэхтэй ийм ноцтой хуулиудыг бид нар одоо төлхүүлж оруулаад батлах гэдэг байна. Тэгэхээр бид нар одоо сайн танилцуулах хэрэгтэй.
одоо та өөрөө ч гэсэн тийм банк таниулаад ийм юм болоод нэшв. Ингэж болохгүй шүү гэдгийг бол хүн болгонд хэлэх ёстой. Одоо тохиолбол яг энэ хуулийг оруулах чинь гэдэг дээр асуухад газрын тухайн хуулиас өөр үнэхээр болохгүй хуулийг одоо улсын хурлаар хилцэх гээд байна уу? Тийм хууль байна уу? Аль эсвэл зөвхөн тэр газрын тухайн хууль болоод түүнийг дагалж байгаа 16 хууль байна уу? Одоо монголчууд бүгдээрээ сайн ажиглах хэрэгтэй. Одоо яг наадмын өмнө тийм ямар хууль эдгээр газрын юулаа тосны тухайн хууль. За энэ дотор бас нот энэ нуугц юм аа баталгаатай. Би нэг унш үзээгүй л дээ. Одоо өөр ямар хууль батлах гэдэг вэ? Улс төрийн намын хууль. Улс төрийн намын тухай. Өөр ямар хууль батлах гэдэг вэ? Одоо тэр газрын тухайн хууль. Газрын тухайн хууль. Ер нь энэ хуулиуд ч дандаа ноотой байгаа шүү. Энэ үрээс болохгүй шүү. Энэ хууль батлагдах ёсгүй шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Ерөөсө манай ч одоо хууль баталж байна гэдэг чинь их тоглоом шиг юм болоод байгаа шүү. Энд тийм гадаадд байгаа өөр улсын хуулийг те орчуулцдаг. Орчуулад хэрийгэ Монголд хэрэгжүүлэх гэдэг байхгүй. Тэгтэл тэр улс чинь шал өөр улс уу. Нийгмийн хувьд, эдийн засгийн хувьд түүхий хувь шал өөр хөгжилтэй өөр улсуудын хуулийг одоо авчраад орчуулаад хэрэглээд байгаа ажиллахгүй байгаа нь одоо манай энэ сүүлийн 25 жил харуулж шээ 24 жил тийм. Тэгэхээр чи бид нар өөрсдийнхөө тийм өөрсдөө тохирсон өөрсдийнхөө үндэсний уламжлал, үндэсний зан заншил, үндэсний түүхээ шингээсэн Монгол хүний онцлог байдлыг тусгасан тийм хууль байх ёстой байхгүй юу? Бид нар тохирсон. Тийм үү? Үнэхээр зарим хууль нь одоо жишээ нь Америкийн үндсэн хуультай ч гэх юм уу, Германы эргүү хуультай ч гэх юм, ингээд янз бүрээр яриад байгаа юм л та. Тэгэхээр энэ хуулийн завхрал нь эргээд дахиад нөгөө хуульчид руугаа дайрсан. Энэ үсвэл энэ хууль тогтоох байгууллагынхаа буруутгсан л энэ өнгө айс руу ордог. Та бүхний хувьд хуулийг буруутгах уу, аль эсвэл хууль тогтоогчдыг буруутгах уу? Би бол төрийн шил буруутгана. Төр гэдэг чинь одоо ерөнхийдөө өөрсдөө гадны эзэдтэй болсон тоглоом Google дээр болсон байхгүй юм. Энэ чинь Монгол хүн бол байхгүй юм дотч. Зөвхөн утсан Google-д орцсон. Тэгээд одоо ерөнхийдөө манай Монголын парламент, Германы парламент дуурайцсан багхгүй юу? Одоо нэг сонгуулийн систем ч гэсэн адилхан шүү дээ. Мажоритар пропорцион яг Германы дуурайцсан. Одоо гадны юм дуурайгаад л ерөөсөө хэрэггүй багхгүй манай. Аз ажиллахгүй гэдэг нь тодорхой болж байгаа бол энэ улс сонч сүүрж шүү дээ. 100 хоног эдийн засгийн хөгжил худлаа шүү дээ. Юу 100 хоног эдийн засгийн хөгжил Монгол улс цэцгэлэх юм бэ? Монголын энэ дууслаа одоо Монгол хүн болгоо одоо амиа одоо аху одоо хоолны хөдлөө зүтгэж байхад чи энэ хооронд чинь хитгэн ирэх баригчад энэ усаар тоглоо дуусглаа л гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр өөр өнцөг ярилцсан үзэгч та бүхэндээ бас цахим ертөнцөөр нэгдээд байгаа ДМ нэгдлгээд энэ хүү группийн талаар хийж байгаа ажлын талаар тэр дундаа газрын тухайн хуулийн чухам яагаад энэ хүмүүс маань эсэргүүцэж байгаа гэдээ энэ бүхнийг хөргөж байна. Тэгэхээр хэдхэн орчин зар сурталчилгааны дараа эргээд бас ярилцлага үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Хамгийн асуудлыг хөрнөөсөө шууд газрын тухайн хуулийг нийлээд ярьлаа. За тэр таван асуудал дотор язгуур ирэх ашиг гэж нэг юм хөндөгдсөн. Энэ ирэх ашиг үнэхээр өнөөдөр ямар нөхцөл байдалтай байна? Монгол хүний үндлэмж гэдэг зүйл байхгүй байна гэдэг зүйлийг яриад байдаг. Гэсэн хэрнээ яг тэр үндлэмжийг нэмэгдүүлэх гэж юу хийж байгаа юм бэ? Ямар зохицуулалт өгч байгаа юм бэ гэхээр тэр нь харагддаг. Ийм л зүйл зөрөхтэй байна л дээ. Энийг хийхэд бол өөрсдийнхээ тулд ер нь яах хэрэгтэй. Яг одоо Монгол хүн чи одоо эх орон дээр эзэн биш болчиход байна шүү дээ. Мөлтгэнсэн аймхаа хулцгаар худлаа ярьсан тий. Одоо мөнгөтэй үнд долгонсон одоо нэг тийм нэг хэцүү байдал Монгол хүнийг л авчирч. Энэ бол сүүлийн 25 жил явуулж байгаа нь чөлөө зах зээл одоо нэг ардчил гэж ярьдаг шээ. Одоо ардчил бол магадгүй байхгүй шууд хэлээ. Ардчил гэж юм би сайхан юм би одоо өөр усуд байна одоо. Болгоо Нордик усуд л шээ. Одоо Финланд, Дан, Швед одоо юу янь өөр. Норвег. Энэ улсууд бол Швейцард бас байна. Люксембург. Энэ улсууд бол ардчлал бол тодорхой хэмжээнд бол бий болсон. Үнэхээр байна. Тэгж бол хүн бол хүн гэдгээр үнэлэгддэг тийм төр засгийн тийм уус орныхоо төлөө байдаг аахгүй. Амаа надад зүгээр нэг одоо тэр Ансан Сучи гэдэг нэг Нобелийн шагналыг авсан эмэгтэй байдаг шүү дээ. Тэр бол хэлсэн шүү дээ. Дүрээс гисэн ардчлал бол Монгол бол байгаа аахгүй. Нэгсэнд ардчлалгаа нэг гоё хөшиг татцсан. Ардчлал байгаа гэдэг. Ард нь болоход хулгай, лойер, одоо улс орны зарах, үндэсний их ашиг эсрэг бүх юм хийгдэж байгаа нэг юм одоо жүжиг гэх юм да одоо юу гэх юм бэ? Наанаа бол ингээд илүү дээр шиг сайхан байдаг шүү дээ. Аа их орон сайхан гэдэг мэдэн шиг зүгээр одоо юу гэдэг талбар дээр гараа юу телевизрээ те. Аа цаанаа бол тийг чадахгүй шүү дээ. Нэгэнт бас хоёлаа ярилцчих цаг үеийн нөхцөл байдлын талаар асуумаар байна л да. Өнөөдөр яг энэ цаг үе маань Монгол улсын хувьд ямар цаг үе гэж таны хувьд харж байна? Үнэхээр тэр юмыг өөрчлөх ёстой цаг үе юм уу? Аль эсвэл байгаагаа засах ёстой цаг үе юм уу? Үгүй бол буруутгах ёстой цаг үе юм уу? Яг тэ би энэ цаг үеийг бол манай Монголын төвхөн бас хар үе л хар хэсэг л гэж ойлгож байна. Яг тэгвэл үнэхээр Монгол хүн бол одоо тэр их төрөм бий ярьсан шүү дээ.
нохоны хоол идэхдэр бол арай л тулаагүй. Чи өнөөдөр бол идэл явж шүү дээ. Монгол хүн ч одоо гутарч шүү дээ, цөхөрж шүү дээ. Одоо хин одоо миний дээр байх нь хамаагүй. Би хоолтой байвал одоо хоолны төлөө хүн амьдэрч шүү дээ. Одоо бид нар чи 21-р зуунд амьдэрч шүү дээ. Хүн ингэж амьдэрч байна. Энэ бол дормжлол байхгүй юу? Одоо хүмүүс одоо Марс хариглуу хүмүүсийг нисгэх гэж байна. Гэтэл Монгол хүн яаж вэ? Одоо ерөөсөө дунд зунаас гараагүй шүү дээ. Дангатай усаа халааж усанд ороо л тэ. Модон жолондоо баагаал. Энийг хөвжл гэж яриад байгаа юм. Ийм хөвжл байд юм. 25 жил бид одоо тэр ардчил, иргэчл, зах зээл гэдэг юм аа. Ийм юм байд юм бол бид нар хэрэггүй шүү дээ, тэ. Тэгэхээр би бол энийг бол маш Монголын юунд бол тийм түүхэнд бол муугар үлдэх үйл гэж хэлнэ. А бусад улсад бол байна шүү дээ. Жишээ нь зөндөө байна. Тэгэхээр одоо айгүй цөөхөн жил маш хурдан босоод хөгжөлд ирсэн улсууд байна шүү дээ. Одоо Солонгос байна. Япон байна. Японч одоо хорны 2 дугаар дайнд чинь 2 хот дээр бүр АП-ын бүгд дэлбэрлээд сүүлсэн улс шүү дээ. Тэ. Чи 9 жилийн дотор сэргээд ирсэн байхгүй. Солонгос 13 жил дотор босоод ирсэн. Одоо Сингапурын жишээ бол сайн татж байна. Сингапур зүгээр нэг юм 25-50 инж жижиг хаарал тэ загасчдэл байдаг гэсэн. Тэгэхээр одоо дэлхийн дээрээс 5 дахь улс хэдхэн жилийн дотор. Тэгэхээр сайн удирдлагатай байсан, зөв удирдсан тэ төрийн бодлого байсан. Тэгэхээр бүх юм тэ дотор зөв явагдсан байхгүй. Бид нар яагаад тэгж болов вэ? Монгол төрийн бодлогыг яаж зөв явуулах хэрэгтэй? Энэ одоо энэ дээр байгаа нь 25 жилийн одоо хэд хүн ээж өөлж хэлж солигдоод байна шүү. Энэ хүмүүс байхгүй болох хэрэгтэй байхгүй. Одоо нийгэм дотор ч өөр сайн эх орны төлөө гэсэн үнэхээр зүрх нь Монголын хөдөлгөөн цохилдог хүмүүс зөндөө биш. Энэ хүмүүс нь одоо гарч ирэх хэрэгтэй байхгүй сайнуд нь тэ. Одоо сүүлийн жилүүд бол зөвхөн муунууд нь л Монгол байсан байхгүй. Тэгээд Эдмунд Бүрке гэсэн хүн байдیں۔ Англи. Тэр үний хийсэн үгэд байхгүй да. Сайнуд юмаа хийхгүй бол муу бүхэн цэцгэлэн дэлгэрнэ. Тэгэхээр одоо би сайнуд нь юмаа хийж эхлэх цаг болсон. Одоо энэ муунууд нь одоо зайлж зайгаа тавьж өгсө тоо. Гэж л хэлмээр. Сайнуд нь яагаад хийхгүй юм бэ? Сайнуд нь хийхгүй шүү дээ. Төр гэдэг чи одоо энэ бүх хүчний байгууллагуудаа ард түмнийхээ эсрэг хандуулж байна. Одоо би өөний юм хэлээд миний уцыг чагнаж намайг хүн дагчин алан хэдэн занд хэлж. Нэгсэн доо ард одоо төр чинь ард түмнээ хайлж хамгаалах байдал чинь төр нь одоо тэр өөрийн хүчний байгууллага одоо шүү прокурор тагнуул бид нараа ард түмний эсрэг хандуулсан байгаа хэрэг байна. Ийм нэр ноцтой хүмүүсээр нэг сайнуд нь гарч ич чадахгүй шүү. Шорон дэж шүү. Одоо нөх хоёр чи одоо эх орноо газар шороо ухуулахгүй хөндлөхгүй гэсэн төлөө 25 жил байгаа дараа нь давжуулах шатаар хэд боллоо 6 жил боллоо. Тэгэхээр нэг хүмүүс нь айгаад одоо нэг ингэч тийм байх тэгч тийм байгаад нэг ерөнхийд нэг найз төрүүлсэн. 7 сарын нэг нэр нь айлхна. Тэгээ нэг тийм айлгаж нэг дарангуулд нэг тийм систем механизм тогтоочод байгаа байхгүй. Одоо ерөөсөө монгол хүн чинь комментаж бичгээс айж шин. Өөрийнхөө дотор энэ дотор бодож байгаа юм ийм те илэрхийлж гаргахаас хүртэл айж шин. Яг л нөгөө нэг ойж шоронд хийждэг юм болоо цагдаан дуудаад эхэлдэг юм болоо ийм хэмжээнд л байна л да. Одоо энэ чинь бодит үнэн шүү дээ. Би худлаа яриагүй. Төр гэж ярихаар манайхан заавс төрчид 76 гишүүн ч гэсэн засгийн газар гэж хөндөөд эхэлдэг л те. Гэхдээ тэр төрийг хүчтэй байлгах шаардлага нь бас монголчууд өөрсдөө тавьж чадахгүй байгаа юм шүү гэдэг асуулт эргээ гардаг шүү дээ. Үнэхээр тийм үү? Монгол хүн болгон төрийг хүчтэй байлгаж чадахгүй байгаа юм. Монгол хүн болгон өөрийнхөө язгуур их ашиг энэ шүү гэдгийг ялгаж салгаж чадахгүй байгаа юм. Тэгээ одоо наад чи бас нөгөө нэг ерөнхийдөө энэ ард түмний ямар байдалтай байлгаас ямар байдалтай байлгаж байгаа, ямар байдалтай байлгасан гэдгээс шалтгаал одоо байгаа юм. Нэг юм үг үед ямар ард түм нь тэрэн тохирсон төр вэ? Тэгэхээр одоо юм ийм нэм дараа ард түм байгуулахад бидний тохирсон нэг юм лоер чи. Тэ одоо энэ засгийн газрын ордныг харъя да. Ард түм гэсэн бүр хүлэн зөвшөөрсөн тэ. Тинчээ ч нэг тийм тендер мендер яаж лоер 8 хийгддэг. Тим газар гээд мөнгөний машин тэ одоо мөнгө олдох газар гээд ойлгоцсон. Үгүй шүү дээ. Тэ ч одоо миний таны саналыг аваа тэ. Миний хүслийг таны сайн хүслийг аваад тэрийг биелүүлэх гэж тэ сонгогдсон. Намайг төлөөлж байгаа улс төрч эх орны төлөө хүн сууж яж үндэсний төлөө бодлого явуулах газар байхгүй юу? Тэр чинь одоо тийм одоо лоерчтэй цуглаан болгоо хэлсэн байхгүй. Тэгэхээр ч одоо ард түмнийг одоо бид нар юуны төрөнд дийэрүүлмээр одоо нэг хар цагааны ялгуулмаар. Монгол нь одоо харж шүү дээ. Бид нар чинь яриад идэх хутлаа юм байна аа тий. Бид нарын дээрсэн 76 одоо юу гэдэг засгийн газар гэдэг нэг лоерчд суудсан байна аа тий. Бид нар чинь зайлшгүй хэвчтэй юм байна шүү дээ тий. Өө зүүн хүмүүс гарч бид нарын төлөө
үндэсний ирээдүйн төлөө явах хэрэгтэй юм шүү дээ. Бидний амьдрал чинь бол амьдрал биш юм байна. Энэ чинь хөгжил биш юм аа гэдгийг ойлгож мэдсэн цагт те манай Монгол улсын зүв замд орох. Тэр зүв замд орох тэр эхлэл нь хэзээнээс тавигдах хэвчтэй юм. Өмнө тавигдсан байгаа юу? Аль эсвэл маргааш тавигдах вэ? Одоо тавигдаад байгаа шүү дээ. Энэ тэмдгүй Монгол залуучууд одоо энэ цахим ертөнцийн манай бүлэг нэгдэж байгаа болов уу? Энд чинь яаж юм гэхэж байгаа одоо эхөөнөө өмөрөд байгаа болов уу? Эхөөнөө болохоо байж байгаа хүн болго мэдчихэж шүү. Энд тэн хүмүүс юмаа бичиж, нийтлээ бичиж, зураг тавьж, постэр хийж, эсвгүүцэж. Энд тэнд Монгол хүмүүс нэгдээд одоо энийг өөрчлөх цаг нь болж иржээ гэдэг мэдрээд одоо сэрээд байна шүү дээ. Тэгэхээр ч одоо та бүхэн ингэ суугаад би энэ ч үгээ хэлээ суугаад гэсэн чиний эхний үр дүн болох. Тэгэхээр бидний ярилцах цаг маань ер нь өндөрлөх тийш хангаж байна. Тэгэхээр та бүхний хувьд яг хийж байгаа зорж байгаа тэр асуудлаа үнэхээр үзэгчтэй хүрэхэд бол яах хэвчтэй, иргэдэд хүрэхэд бол яах хэвчтэй. Тухайлбал одоо хамгийн ихний алхам чи юу байх вэ? Үнэхээр газрын тухайн хуулийг эргүүлэн татуулах, үүний дараагаар тэгвэл юу хийх вэ гэх юм уу? Энэ асуудал дээр нэг зөвч хариулахгүй. Одоо бид нар энэ таниулах үйлээс доо явуулна. Энэ буруу зүйлийг тайлбарлаж өгнө. Одоо хүн болгоно мэдчихсэн тоо байхгүй юм шиг. Монгол хүний одоо энэ чинь энээс л юм одоо газраар нь оролдоод эхэллээ шүү дээ. Бүх юм аан оролцсон одоо тийм. Одоо бүр эцсийн тэр найдлага өөрөө гიშгэд явдаг газраар нь оролдоод эхэллээ тийм. Тэгэхээр энэний эсрэг бол Монгол хүн бол үгүй хэлэх шүү дээ. Өөрөө өмнө төлөө одоо ерөнхийдөө зөвхөн газрын асуудал шүү. Монгол хүн одоо үгүй зөв юм дэмжиж тийм. Тэгжээч бид нар нөгөө сайхан нөгөө яриад идэг дэвшил одоо юу гэдэг хөгжил тийм тэрийг авчрын шүү гэдэг хүн болгон хувьсрах хэвчээ. Зүгээр суугаа телевизөр үзээд компьютерт коммент бичээд бол өөрчлөгдөхгүй шүү. Юм хийх хэвчээ. Одоо ярихаас залхаж чинь. Хүн болгон цэцэн зэлмэг юм яриалах ярих хийж байгаа юм байхгүй шүү. Тэгэхээр одоо хийгээд эхлэх хэвчээ. Өөр арга байхгүй. За баярлалаа. Тэгэхээр үзэг санхүнд өөр өнцөг ярилцлагаараа ерөнхийдөө захин ертөнц үеийн нийгмийн сүлжээний Facebook сайтэд нэгдээд байгаа ДМ нэгдлэгэд энэ группийн зохицуулагч Дашийг уулзууллаа. Тэгэхээр та бүхэн бас энэ хүний ярианаас ярьж байгаа асуудлынхаа талаар хөндөж байгаа сэдвийнхэн талаар ойлголт авсан гэдэг сэтгэлтэй байна. Тэгээ бас бидний урилгыг хүлээн авч цаг заваа гарган бас энд ирж ярилц үзэгчтэй мэдээл өгсөн танд бас баярлалаа. Та бүхний зорж байгаа тэр хийж байгаа ажилд амжилт хүсье. Баярлалаа. За үзэгч та бүхэндээ ирэх 7 хоногт энэ цагтаа уулзлаа. Баярлалаа үзэгчтэй. За